Цаана уу, Наслаг хөгдөд байна. Наслаг хөгдөдийн цагийн болон цахилгаан нь яагаад гэвэл та нар цагийн мэхий гэж хэлдгийг та нар мэдэх үү? Яагаад гэвэл би энийг ингээд анх зохиосон, анх ингээд бүтээсэн хүн нэр нь бол байхгүй юу? Тэгээд би нөгөө нэг бас миний утсаар хийдэг. Ер нь тэр бичлэг зарим муухай болсон бичлэгнүүдийн уучлаарай, миний утсаар хийдэг байхгүй юу? Уг нь миний ус амар гоё камертай. Тэд нар өөрөө ингээ гараа бараар ингээ заварлагдчихдаг байхгүй юу? Яг үнэндээ. Тийм, тэгээд манайх өнөөдөр 6 band, 5 охид болсон. Баг band хасахаар болцсон заяа. Гэтэ бид нар тасах band байхгүй, амар гоё царайлаг царайлаг хөөргөн band ууд байгаа. Тэгээ та нар баг яхаа бол баг дурлцах баг band баг байгаа шүү. Та хэд ер нь бол тэднэрээс авч болно шүү. Бид нар төвшөөр октод нь. Аа. Тэгээд тэгээ нөгөө нэг зарим хүүхдүүдээсээ зарим нь хасаа, зарим нь оруулсан байхгүй юу? Хаслаа гэж тэдний нь өөртөө гарыг гэж өргөдөл өгөөд нэг хүүхд маань тэгж өгсөн байхгүй юу? Нөгөө нэг манай cameraman болон сэргэлэн маань алгадах өргөдөл өгөөд тэгээд гарцсан байгаа. Тийм, тэгээд манайх өөр баахан хүүхд өмнөд авсан, бүр илүүдээ, тэгээд одоо сэргэлэн авах зай байхгүй бид нарт. Одоо эмэгтэй л хүүхдийн зай байгаа. Гэхдээ манайхад авахгүй, яа гэвэл 11 хүүхэдтэй байна гэдэг чинь амар хэцүү байхгүй юу? Одоо ингээд нуугтад тоглолоо гэхэд 11 хүүхдийг одоо хаанаасаа гэж яг хайж болох юм бэ? Тийм биз. Тийм болохоор амар хэцүү. Тийм баггүй юу? Тийм, тэгээд тэгээд манайх маргааш үдээж бичлэг оруулах байхаа. Тийм, тэгээд бид ингээд би өнөөдөр ингээд хэлсэн байхгүй. Тэгээд өнөөдөр хэдвэл та day my life хийгээд явуулаарэ бүгд гэд би хэлчихсэн байгаа. Тэгээд тэр хэд маань яаж магадгүй маргааш над руу явуулж магадгүй. Эсвэл тэр хэдийг би ингээл өнөөдөр day my life-а хийх юм уу, эсвэл маргааш өглөө шууд сэрээ day my life-а бүгд хийцгээгээрэй гэж бүгдэнд нь загсан байгаа. Гэхдээ хэдэн хүүхдүүд нь уцгүй уцгүй болохоор хийгээгүй. Манай ангийн бас ангийнаар уцгүй болохоор хийгээгүй. Тэгээд зарим нэг хүүхдэд нь би хэлээгүй. Тэглээч тэр угийн хийх царайгүй юм баггүй юу? Эрэгтэй юм. Манай ангийн хамгийн хэрүүлч, тэгэхээр баг хийх царайгүй. Тийм, тэгээд тэр нь ер нь бол миний бие хамгаалагчаар орж байгаа. Тэгээд амар хийх заяагүй за. Гэтэ хөвгүүд нь амар царайлаг. Хоёр хөвгүүнээс бусд нь амар царайлаг. Аагүй, гурван эрэгтэйгээс бусд нь хоёр нь амар царайлаг надад бол. За, би дараагийн бичлэг дээр яг энэ хин хин гэдэг нэрийг төлөж болж. Тийм болохоор та одоо энийг үзээд яа, тэр бичлэг хорт ороосоо, тэгээ тэр бичлэг маргааш таад болохгүй үзээд хин хин гэдгийг миний хэлсэн юм яачаарай заяа. Их мөх Төгс баяр гэдэг хоёр хүүхэд амар царайлаг. Тиймээс бус амар гачин царайтай. Та тэгтээ тэр зарим хүүгүүд нь таалагдаж магадгүй л юм. Гэтэ тэр миний хэлээд байгаа Төгс баяр гэдэг нь найз охинтой. Нөгөө энэ дээр ингээд би яаж яриад байгаа штэ, миний нөгөө camera girl молоордог. Тэр маань юу байхгүй юу? Тэрний найз л байхгүй юу? Тэгэхээр та хэд болох юм бол тэгэл та өртүүлээл тэгэл байхгүй болно. Тийм. За за. Тийм. Тэгээд битэдэд бас 100 subscribe хүрчих юм бол манай юуны багийн бас хоёр хүүхэд, хоёр гурван хүүхэд камер, тэгээд mic хоёрыг авч өгье гэсэн санал тавиад битэдэд амлаад амлалтаа зөрчихгүй гэж хэлсэн байгаа. Тийм. Тэгээд би ер нь бол амлалтаа зөрчих юм бол алъя гэж бодож байгаа маа. Аха. Би тэгтээ одоо би бүр өөрийгөө юу яриад байгааг ч ойлгохгүй л юм л та. Одоо 10 болчихно. Яг үнэндээ. Та яг хэдэн цаг тавьсан нь та харж байгаа баха уу. За, тэгээд манай юунд бас нэг манай ингээ энгийн дарга орсон чинь тэр нь зураг мургаа цалмал гэж хэлээд би ингээ юм л та. Тэгээ одоо бодоо зураг мургаа солих баг. Тэгтээ зарим хүмүүс зургаа солихгүй гэдэг санал тавиад байгаа. Тэгтээ бидэд маргааш зөндөө хүүхд нэмээд, зөндөө хүүхд хасаа авсан болохоор зургаа даруулахаас өөр аргагүй. Тэгээ нэр мэрийга жоохон өөрчилж бид нэр магадгүй. Тэгтээ өөрчлөхгүй ч байж магадгүй. Тэгэхээр та нар маань өөрсдөө бидэд өөрсдөө одоо сольчих юм бол та нарт хэлнэ. Тэгэхээр ер нь бол би яг гэж хэлэх гэжсэн бэ гэвэл like, subscribe guys, сайн дараарай. Бид нэр 100 юу яачих юм бол нөгөө нэг юм ирдэ штэ, нэг гар дээр, гаран дээр нэг юм ирдэг юм аа, guys. Тэгээ дээрээс нас гар камер, нөгөө нэг mic авах гээд байгаа штэ. Тэгээ тэгээд бидэд бас ингээд ганцхан тоглоом моглом яд бичлэг хийдэггүй байхгүй юу? Бид зүгээр уйдаад л тийм юм хийгээд байгаа. Тэрнээс эддэг юм бичлэг гэдэг юм бичлэг. Аа, тэгээд бас нөгөө нэг юу гэдгийг штэ. Юу яах юм бэ? Ийм сонирхолтой Roblox тоглож байгаа бичлэг бичлэгээ би өөр нь бол тавья гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгдгийг маа, guys. Тийм. Тэгэхээр та нар маань 100 sub маба дарчих юм бол бид нэр илүү сайн урамжаад бичлэгээ илүү сайн хийнэ гэдэгтээ та нарт амлая. Тэгээд бүгдэнд нь орой мэндийг хүргэе. Бүгдээрээ баяртай. За, би танд дислээс 100 subscribe хүрэхийн тулд like, sub аа сайн дараарай. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Та нар маань нүрэн бичлэгүүдийн маань яг цаг тухайд нь үзчихэж байгаарай. Тэгэх юм бол арай урамтай байдаг юм аа. За, баяртай.